Тэгвэл одоо яг утаа үүсгээд байгаа нь ямар түвшинтэй одоо гэр хорооллын юм агаарын үүсгээд тэгвэл гүйцэж чаддаг гэж байна. За тэгвэл одоо хэдүүлээ ингээ баг төслийн багаараа гаргасан сайн түвш гэдэг энэ тодорхойлолтонд тохирох сайн түвшийг өнөөдрийн хичээлээр хамтдаа ирж авах юм. За тэгээд энийг их хийж авахын тулд түвшний шалтгаан дулаан ялгарх үзэгдлийг туршаад уралдаас ялгарх дулааныг тооцоолоод түвшний шалтгаан бүтээгдэхүүн болон ялгарч байгаа дулааны хэмжээг нь харьцуулаад тэр учраас хамгийн сайн түвшийг нь тодорхойлох юм. Ойлгосноо үү? За одоо хэдүүлээ ажлын үдснийхаа ахам нэг байгаа энэ бүсгэд яг та ажил дээр. За энэ бүсгэнд очоод өнөөдөр бид хэдий харьцуулах дөрвөн түвш энэ дөрөв юм. За энэ дөрвөн түвшийг хамгийн муугаас нь сайн бүтээл 1-4 оноогоор таамаглаад бичээрэй. Ажлын үдснийхаа ахам нэг бичиж. Багаараа хэлцээрэй. Тэгвэл одоо яг утаа үүсгээд байгаа нь ямар түвшинтэй одоо гэр хорооллын юм агаарын үүсгээд тэгвэл гүйцэж чаддаг гэж байна. За тэгвэл одоо
хэдүүлээ ингээ баг төслийн багаараа гаргасан сайн түвш гэдэг энэ тодорхойлолтондоо тохирох сайн түвшийг өнөөдрийн хичээлээр хамтдаа ирж авах юм. За тэгээд энийг хэлж авахын тулд түвшийн шалтгаан дулаан ялгарх үзэгдлийг туршаад уралдаас ялгарх дулааныг тооцоолоод түвшний шалтгаан бүтээгдэхүүн болон ялгарч байгаа дулааны хэмжээг нь харьцуулаад тэр цэцээс хамгийн сайн түвшийг нь тодорхойлох юм. Ойлгосноо үү? За одоо хэдүүлээ ажлын үдснийхаа алхам нэгд байгаа энэ бүсгэд яг тайлбар өгсөн байна. За энэ бүсгийн дотор өнөөдөр бид хэдий харьцуулах дөрвөн түвшийн дөрвөө. За энэ дөрвөн түвшийг хамгийн муугаас нь сайн бүтээл 1-4 оноогоор таамаглаад бичээрэй. Ажлын үдснийхаа алхам нэг бичиж. За багаараа хэлцээрэй. За тэгээд яагаад ингэж таамаглаж байгаа хэдүүлээ доктор ярьсан. За одоо тэгвэл өнөөдрийн хичээлдээ хэдүүлээ юунийгээ шатаад үзснэ. За өнөөдөр та 8-р ангид химийн урлагийг температурын өөрчлөлт үүсдэг ангилсан юм уу? Юу гэж ангилсан бэ? Өнөөдрийн хэдийдээ үзэх гээд турших гэдэг түвшний шалтгаан бол аль ангид руу навтай. Тэгвэл өнөөдөр бол хэдүүлээ 8-р ангид туршсан. Тэгээд 8-р ангид хойсон ангид дээрээ тодорхой урал буюу түвшин шалтгаан аваад уралын дулааныг нь тооцоолох юм. За тэгвэл одоо энэ урал түвшнээс өнөөдөр ангидаа хэлээд турших боломжтой орны спирт түвшиж байгаа.
Би тааны шилдэг чинь. Бичсэн дээ. За тэгвэл speaking-ийн хашир аваа speak шалхах юу яах вэ? Тэр ядсан талаар яах? Юу талаар чинь speak Шийдвэр ямар байсан? Бид энэ speech чадвар ялгарсан удаа хатгах яах вэ? Тэгээд ярилцчаад дараа нь шүү дээ. За ингэж энэ хоёрыг онлын хувьд тэнцүү гэж үзээд хэдүүлээ. Short time энэ speaking-ийн бүтэндээ термометр байг шинжиж болох уу? Учраас яаж аа? Юугаар дэмжиж шинжиж байгаа? За ингэж хэмжинэ. За тэгвэл тооцоолдог энэ цагаар та өөр бичгээр үзчихсэн шүү дээ. Ямар ч юм. Физикээр үзчихсэн. Энэ цагаагаар бас урьдчилан дулааны тооцоолдог байна. За урьдчилан дулааны хүү. За гол энэ энэ юуны масс вэ? Хатасны массыг өнөөдөр бүгдээрээ ижилхэн 50 грамыг авсан байна шүү дээ. Энэ 50 грамм. За энэ юу вэ? Усны үеийн дом. Физикээр та хит гэж 4200 яаж байгаа тийм. За тэгвэл тэр 1 кг бодисыг халаахад 1 гаразаар халаахад шаардлагатай дулааныг бол 4200. Өнөөдөр хэдүүлээ грамм нэгжээр авахаараа 4200 арай яриштай 4984 болоод авах шүү. Грамм 1 грамыг халаахад шаардлагатай 1 градусээр халаахад шаардлагатай юм тохиолдол учраас 1000 хуваагаад 4200 тэгээд яриштай авчаар ийм тавтав. За тэгвэл энэ юу вэ? Юуны температур өөрчлөлт. За тэгвэл ингээд хүүгээ хатчихлаа. Эхний дараа нь хэлүүлээ. 1 грамм speech хатад ялгарч байгаа дулааныг бас тооцоо. Үүний тулд энд олсон хүү буюу урлагийн дулаанаа юу хэрэгцүүлнэ? Тэгвэл туршилтын үед шатсан speech-ийн массыг яаж олж вэ? Нөгөө энэ дээр ямар хэмжээний speech шатсан бэ гэдэг яаж шатахаас өмнө Арашсан хин хэлв. За хэлсэн. Яг энэ шатахаас өмнө хэмжээний юуны массыг үзье? Speech-ийн хамаа. Үзээ. За дараа нь яах вэ? Speech-ийн хамаа дахиад. Нөгөө тэгэнгүүт масс яах юм? Яаж өөрчлөх вэ? Багсан. Яаж багсан? Яасан гэдэг? Өөрчлөсөн мэт. Speech хатаад урд өгсөн шүү дээ. Тэгээд тэр массын дөрөв бид энийг хийсэн. Тэгээд ингээд өнөөдөр хэлүүлээ энэ хэмжигтүүнүүдийг хэмжиж авах. За тэгэхээр хэдүүлээ ширээдээр байгаа даашгүй гэмшнийг бас харуулсан байна. Одоо хэдүүлээ сая юу хэмжих гээд байгаа ойлгосон чи одоо яаж хийхээ төлөвлөе. За багаараа ярьцаад ашиг утасныхаа төлөвлөгөө гэдэг хэсэг хийчих. 2 минут хүртэл. А ярьцаа явуулдаг ингээд яг дараа нь яг юу
Одоо идэс өөрсдөө сүгэж эхлүүлээд амжилтаа тий үндэ ярилцээ харамдаа нийлдэг. За одоо хатах багийн төстэй өдөр хатахын нэгэд энэ хатах энэ за төстэй өдөр багийн хагаалсан нэг аяр бааштай нэг өрмийг яа гэж юм бэ? Спичтэй спичтэй яаж учрах вэ? Хай тийм ээ. За спичтэй дээр бодлоо. За одоо төлөвлөгөөгөө ихлээд яа гэж хэлсэн? Спичтэй юу? Мас. За ихлээр спичтэй нийтээ мас хэмжээ гэж дараа. Шууд халаа. Тэгээ юу гэж спиртний ингэ асаа. Бидний спиртний ингэ масын дөрөв хэмжээс гадна өөр нэг юу хэмждэг байгаа юм. Юу гэж тэгээ халаахаас өмнө яах гэдэг. Тэгээд нэгээд хэмжиж аваад тэгээд яг ингээд цааш. За ер нь та айгуу зүг сайн хийж шүү. Одоо бидээс ихчраа. За таны таны спич машин тайжруулаад өөр ингээд хариуцлага эзэнтэй гэсэн ба. Та өөрөө ямар инженер гэж мэдчихэж шүү дээ. За одоо энийг маш сайн бушуу анхаарах шүү. Эхлээ. За зургийн дагуу усан зураг ажлын үндсээ заа тийм. Энийг хийгээд өгнө. Хариуцлагыг гаргасан энийг өөсөж. Эхлээ бушуу анхаарах сандаа дараа нь шүү. Дараа усны температурыг хэмжээ ажлын үндсээ энийг ажлын үндсэндээ бүгд хэмжиж шүү дээ. За ажлын үндсний ахам өөрөө доктор хэмжлтийн хүснээс агаад за тэрнээр хэмжээ авах. За дараа спиртний масын талаатай хэмжиж шүү дээ. Талаатай хэмжээ ажлын үндсний бүгд байна. За бусны сонсороо өөрөө гарах шүү. Дараа спиртний асаагаад усны халаа усны температур эхлээд та тэмдэглэсэн маа шүү дээ. Түүнээс чи 10 градусаар халахад туршлагаа зогсоо. Тэгээд температур 2-ыг дахиад ихтэй дараа масаас нэмжин. За одоо тавсаны инженер гараад баг болгоно. За энэ хүүхдүүд нөгөө температурын уулзалт цэцэн спиртийн массыг тооцоо. За одоо энэ систем бүртгэгч бүгд тавсаны инженертэйгээ хамтраа бас бүхэн ч гэсэн үзтаарай. Энэ уулын дулаан микрограммаас ялгаж дулааныг тооцоо. Багш бүх томьёог ажлын үндсэнд өгсөн байна. Тэгээд хамгийн сүүлд үр дүнгээ тайлбарлах хөтөлбөр эрчим хүчний зөвлөх хөтөлбөр. Тийм хөтөлбөр баг байна. За тэгвэл та дахь тооцооны инженер энэ үгийг бүсгүй шүү дээ. Энийг чи хах юм. Чи давхар уу. За энэ хэсгээс юугээс гүшээс асуух зүйл байна. Яг гоо за тэгвэл ихтэй. Тэгээд ажлын Юугаар хэмждэг өгдөө штативны хаин. Энэ багийн суулжаа термометр ингээд авах аяараа. Дайсаа зарай.
Хэдний барьд байсан? 10 ямар барьд байсан? миний өнцгөөс жижиг болоо.
1 грамм. Энэ үеийн сэтгүүлтэй хэмжсэн үр дүн байна шүү дээ. За тэгвэл одоо энэ үсгийг хадгалах гэдэг 1 грамм спецификтэй хад он цэцороо ийм дулаан ялах хэрэгтэй. Тэгвэл бид тийм төштэй үр дүнтэй ихтэй. Ямар аль нь бага? Өгөн хин ядах хэрэгтэй байна. Бид тийм ямар ясаатай? 1 грамм. За бид тийм хэмжсэн удаа онлын утгаас амар бага үнэ. Яаж байгаа юм? Бага специалист. Юуны хэмжээ? Специалист. Хэмжээ харуултууд 1 граммыг шатахад ялгасан хэмжээ. Ийм ч муу адил 1 граммыг шатахад ялгах ёстой хэмжээ. Тэгвэл өөр юунаас хамаарсан юм? Орчны юунаас? Чи надад ахтай нэг бүс бий. Чи арай илүү оновчтой хэлж явж. Орчны температураас болоод яагаад ийм зөрүүтэй болж байна? Энэ нөгөө температура арай зөрүүтэй хэмжсэн байна уу? За бид яг л тэнцтэй хадаа авсан байж болно те. Өөр хамгийн гол яаж? Юу вэ? Хэмжтүүдээ буруу исэн байж магадгүй. За. Тэгвэл бид энийг хадаа авчихлаа. Бид специалист болгоно сараа хүүр нуусяа гэсэн. Тэгвэл энэ хоёр ингээ олон зэнзүү хийж байгаа. Одоо яг бид энийг хийсэн чинь зэнзүү байгаа бол өөрөөр хэлбэл энэ спикийг шкафад ялгарсан удаа бүгд өсрөө шингэсэн болов уу? Үгүй яасан бэ? Юу ч юм байна. Орчиндөө бас орчноо хадахад зэрэг. Нэг хоёрдугаар бид хэдийн өнөөдрийн үсийг хийсэн самаа шилжээ аян тийм. Шилжээ аяны ханаа бас удаан яаж байгаа. Тэгвэл хэдүүлээ яавал илүү онцгой өстэй ойр сүрдэн гаргаж болох вэ? Яаж мэдэх вэ? Зүг шүү дээ. Өөрөө бат чөлөөтэй л буруу ч гэсэн юм. За. Цай хамгийн чухал шалтгаанууд хэлсэн шүү дээ. Орчиндөө ингээд зарчуул тагцсан. Тэгвэл яавал илүү сайн ус руу энерги шингээж авч чадах вэ? Юугаар тарих вэ? Тий, дулаан алдагдлыг яах гэдэг нь хэлээ. Асуугийн шийдлүүдийг шийдэж болох юм биш. Тэгвэл энийг заавал ингэж хийх ёстой гэсэн үг биш. Та андиофас зөрүүтэй гаргасан буруу исэн гэсэн үг биш байхгүй юу? Энэ бол байж болно. Хэдүүлээ үнийг цаашдаа яаж илүү андиофастай ойлгох юм бэ гэдгийг ойлгоод авах хэрэгтэй. За тэгвэл одоо энэ хэсгүүдээ харъя. Бидний анхны хамтын дөрөв төвшний гэсэн. Тэгээд дулаан шигтэн бүтээгдэхүүнийг хаа. Одоо ингээд харахаар аль нь хамгийн сайн төвштэйсэн бэ? Өөрөөр яг хамгийн сайн биш гэж тайлбарлаж байна. Жижиг хөвчний зөвлөх сургалтын дүндийг санацаар шаа. За, гурван багаас хэлье. За, бүсгүйтэн мэдээлэлээ харж байгаа хэлчих. За, бэлэн бишээ дуушруу хийх зүйлүүдээр үнсэрэн. Хайцаа яаж биш гэж хэлсэн. Яа. Тэгвэл сайн үшиг гэж хаатай. Яг тийм. Юу яг тийм. Шатахаа гэдэг та юунаас харж байна? Дулаан ямар вэ? Юу их вэ те? Өөр. Юу хэрэгтэй? Өөр. Нөгөө утаагийн маань хийсэн ямар даваа талтай? Өө тэр яа нэг яа хат
зөрчилдөөрөөр дараад юу үүсгэж юм бүтээгдэхүүн нь? Юу үүсгэж юм? Хоёр нь. Тий. Одоо нэг утааг үүсгээд авах юм чи ирэх шүү дээ. Гэтэл зөрчигч тагаар ямар нэг утааг авах юм. Юу үүсгэж юм? Тэгвэл эдгээрт нь үндэслээд одоо та нөгөө эрчим хүчний зөвлөм хүмүүс нэг гарч ирээд хүснэгтэй засчих. Одоо тийм ихэд хаамжсан онооноос авчих. Гараад бидний өнөөдрийн шийдэх шаардлагатай асуудал юу вэ? Шийдэл ямар асуудал? Манай хүмүүстийхтэй тэр Улаанбаатар биш үү? За тэгвэл түүнийг ямар түвшинг сонгож шийдэж? 50 он гэж дээ. Тэгвэл улс төрчийг манай Монгол хэрэглэдэг бол биш үү? Дэлхийн нийтэд хэрэглэдэг болов. Хэрэглэдэг дээ. Хэрэглэдэг тахаас сонсчихсон. За тэгвэл улс төрчийг хараад дэлхийн өндөр хүчтэй орнуудад автомашины за тэгээд нисэх онгоцны буужингийн түвшинд хэрэглээд эхэлсэн байна. За тэгвэл яагаад дэлхийн нийтээр өргөн ирэхгүй аа гэхээр ийм одоо мэдээж сул талууд байгаа шүү дээ. Төгс гэж яахгүй тийм. Ямар сул тал байдаг юм бэ? Тэгээд тэгвэл ийм сул талуудыг шийдэж хэвлэлээ яах юм бэ? Тийм. Стөрчийн биш тийм. Тэгвэл энэ асуудыг хийн шийдэх үү? Бидний шийдэх юм. Ирээд цаана инженер биш ирээд үү тийм үү? Хаа энэ асуудыг шийдээд одоо түрүүний ихний саналтыг хийхэд явуулж байна. За одоо багийн ахлах гişүүд багаа үлдсэн байгаа. Гişүн ихлээд хэлсэн тийм. 4 оноогоо ууцсан ахмаа гэдэг. За одоо 4 оноогоо хооронд чадчих. Бусад хүмүүсд болохоор ажлын үндэсний хамгийн доор байгаа хэсгийг уншаад өөрийгөө уншиж. Хамгийн доор байгаа хэсгийг хараад өөрийгөө уншиж. Багшаа ингээд юу хийчихсэн тийм. Чи одоо надад а энэ хэлтэй нэг байна. Одоо чи ихний алхам дээр багтай байна. Оо сайн. Ишээ гараад явчихсан. шампань боксныг уншиж байгаа.
нөө өгсөн байхгүй. Тэгээд бараа ингэж үнсэн. За шин хоёр дээр болохоор манай баг туршлагынхаа нөгөө аюулгүй ажиллагааны дөрөвтэй төлөвлөгөө бодуулсан. Тэгээд тэрийг багаараа сайн ярилцлага сайн гаргасан гэсэн болохоор бүтэн оныг өгсөн. За алхам 3 дээр туршлага хийгээд тооцоолох гэсэн. Туршлага хийгээд бүсгүйтэй юу тооцоолж арай амжаагүй байсан болохоор бүрэн оног нөгөөгээд туршлага хийсэн болохоор ингээ хоёрын төлөв хийсэн байгаа. Алхам дөрөвдөр үр дүнгийн ярилцах. Тэгээд машин сайн ярилцсны үр дүнгийн ирснийг сонсоод тэгээд багийнхын тааж гэсэн ярилцаад үр дүнгээ сайн гаргасан гэж үзээ. 3 оноор угаад хүлээд 50-аад хүртэл ингэж үзсэн. Баярлалаа. Бага яг гоё үнжээр боддоор үнсэн байна. Багшны энэ дээр нэг юм хэлээ. Эхний алхам дээр бидний таамаглал үр дүндээ ижил байсан. Бид буруу таамагласан гэдэг нь муу гэсэн үг мөн өгчтэй. Биш үү те? Чи таамаглалаа яасан юм бэ сүүлд нь? Сүн хамгийн чухал те. За маш сайн. Гэртээ өнөөдрийн юу хичээлээр үзэн томьёогоо ашиглаж тооцоо хийгээд за дээрэс нь энэ юу байна гэдэг. Хожигний түшгийн тухай судлаад ирээ заяа. За хожигний түшиг ямар байцаар хийх юм бэ? Энийг дэлгэрэнгүй судлаад ирээ. За баярлалаа. Ажлын уустаа авчих болно. Тэгээд үстэй дутаач арай заяа. За.